5634-д байгаа дөрөв нь 12749-ийн дөрвөөс хоосон зай. За дахин хоосон зай гэсэн байна. Юу гэсэн үг вэ гэдэг талаар бодъё л доо. 5634-ийн дөрөв нь болохоор нэгжийн оронд байгаа учраас зүгээр л дөрөв гэсэн үг. За одоо харин энэ 12749-д байгаа дөрөв нь 10-ийн оронд байгаа учраас 40 гэсэн үг тийм ээ. За энэ дөрөв энд байгаа бага утгатай дөрөв буюу энд байгаа дөрвөөс 10 дахин их байна. За энд байгаа дөрөв гэдэг бол зүгээр л дөрөв. Харин энчээ байгаа дөрөв маань болохоор 40 гэсэн үг. За ийм учраас 12749-д байгаа дөрвөөс 10 дахин бага байна гэсэн үг. За тэгэхээр зүгээр л дөрөв болвол энэ 40-өөс 10 дахин бага байна. За зөв хариу гарсан байна шалгая. За бүгдээ ахаад нэгийг бодъё. 3779264-дх 2 дахь 7-гийн утга нь эхний 7-гийн утгаас хэд дахин бага вэ гэсэн байна. За 2 дахь 7-гийн утга нь эхний 7-гийн утгаас хэд дахин бага вэ? За энэ 2 дахь 7 нь 100,000-ийн хооронд байна. Тэгэхээр үнэндээ бол энэ чинь 70,000 гэсэн үг. 7 100,000 эсвэл одоо 70,000 байна гэсэн үг. Харин энэ 7 бол 700,000 эсвэл 700,000-ыг илэрхийлж байгаа. За тиймээс 2 дахь 7-гийн утга эхний 7-гийн утгын 1/10 байна. Тэгэхээр үнийг өөрөөр бас 10 дахин багаа гэж хэлж болно. Энэ бол 70,000, харин энэ бол 700,000. Тэгэхээр 2 дахь 7-гийн утга эхний 7-оос 10 дахин бага. За сонирхолтой бодлого байна. Бүгдээрээ ахаад нэг тасгал ажиллая. За хоосон зайг бөглөж 25430 ба 2543-ийн харьцааг илэрхийл. За тэгвэл 25430 нь 2543-аас 10 дахин их. За энэ тоог аваад 10-аар үржүүлэх юм бол 25430 гарна. Тэгэхээр 25430-ийн оронгууд 2543-ийн оронгуудаас нэг оронгоор за хоосон зай тэгээд тийшээ байна гэсэн байна. Тэгэхээр энийг бодъё л та. Энд 2000-ийн оронд байна. Харин энд бол 100,000-ийн оронд байна. За энд 500-ийн оронд байна. 5000-ийн оронд байна. Гих мэд харж байна. За бид ижил таануудыг хараад л байгаа тийм ээ. 25430-д байгаа энэ оронгууд энд байгаа оронгуудаас нэг оронгоор зүүн тийшээ байна. Одоо хамгийн сүүлжих нь 25430-ийг 2543-т хуваах юм бол бид хариуг нь мэдэн тийм ээ. Юу вэ гэхээр эхний тоо нь энэ тооноос 10 дахин их. Тиймээс хэрвээ бага тоонд за их тоог бага тоонд хуваах юм бол 10 гарна. Энэ тоо энэ тооноос 10 дахин их. За асуулт эхний хэсэгт бид үүнийг олсон шүү дээ. Хариу зөв байна аа.